Ер нь өөрийнхөө одоо дуулах чадварыг сайжруулахад багшийн одоо туслалцааг авж байгаа ийм сургалт байгаа. Тэгэхээр сайхан дуулдаг хүмүүс маань илүү одоо сайн дуулна гэсэн үг. Хараахан дуулж одоо сураагүй байгаа хүмүүс маань сэмэрхэн багш дээр яриад маш гоё дуулдаг болно гэсэн үг. Тэгээд миний хувьд бол ямар ч хүнийг одоо дуулуулж чаддаг ийм арга техник байгаа надад. Учир нь намайг соёл урлагийн их сургуульд элсэн ороход одоо ардын багш Ичи Орлоо багш намайг угтаж авч ирсэн. Би Ичи Орлоо багш дээр нэг жил хагас сурсан. Тэгээд одоо Монгол улсын гавьяат багш Өрөө багш дээр төгсөх хүртлээр суралцсан байгаа. Тэгэхээр би одоо энэ алдартай хоёр багшийн арга барил, заах арга барил бол надад байдаг. Бас надад хүмүүсийг дуулуулах тэр одоо маш гоё ирмэлзэл байдаг. Тэгээ би багш нар шигэ дэлхийн давтсан дээр миний шавнар дуулна гэж итгэдэг. Тэгээ ялангуяа одоо Америкийн Got Talent те, юу гэж хэлдэг вүлээ, тэр чинь гоц авьяастан гэдэг те, гоц авьяастан, одоо өөр бусад улсуудын гоц авьяастан одоо тэр уралдаануудад миний шавнар гарна гэж итгэдэг. Ер нь ямар ч хэл дээр хүмүүс дуулах чадвараа хөгжүүлэхэд нь багш нь одоо туслая гэж энэ урланг нээсэн. Тэгээд энэ урлан маань сурхын хажуугаар бас давтах боломжтой. 2 3 танхимтай. Тийм учраас гэртээ одоо би давтаж амжихгүй байна гэж байгаа хүмүүс маань хаалгаа хаагаал гоё ингээд өөрөө фонограмма тавина, багшаасаа хичээлээ авчин, тэгээд давтна.